Миний хувьд бол ажил гүшүүний талаар хамгийн сайн мэдэх зүйл гэвэл илүү залуучууд руу чиглэсэн үйл ажиллагаа гэдэг утгаараа ховдлыг илүү онцлж хэлмээр байна. Ховдлыг нь бол Монгол Улсын 21 аймагт та төдөөгөө нийслэлийн 9 дүүрэгт ч юм өмнө ийм том нэг баруун бүс нутаг нэг аймгийг хамарсан ийм томоохон үйл ажиллагаа зохион байгуулагдаж байгаагүй. Энэ ховдлыг нь болохоор залуучуудын цаг зав зүв боловсон өнгөрүүлэх, тэгээ тухайн залуусыг гоё спортоор ив нэгдэл рүү хөтлөх, спортын маш том төлөвшөлт хүмүүжил, цаашлаа залуусыг бас маш олон багууд спортын үйл ажиллагаа арга хэмжээнд татан оролцуулсан ийм мундаг том үйл ажиллагаа болсон гэж миний хувьд харж байгаа. Энэ ховдлыг үйл ажиллагаа бол цаашдаа ч ингээд олон жил тасралтгүй үргэлжлэх байх гэж бодож байгаа. Тэр үднээсээ би бол ачаа гишүүнийг энэ удаагийн сонгуулиар дэмжиж байна. Манай залуус ч гэсэн ачаа гишүүнээ дэмжинэ гэдэгт итгэлтэй байна. 2024 оны улсын их хурлын ээлжид сонгуулийн 2 дугаар тойрог ховд урс завхан говалтай аймагуудад ардчилсан намаас нэр дэвшигч Ширнэн Бандийн ачаа